Амдаа үзм бол ээ. Аа юм мэдчих. За сайн байцгаана уу? Ээжтэйгээ унших үлгэрийн цагийн маань 12 дахь дугаар тийм ээ. Эхлэхэд бэлэн болж байна. За тэгээд хүүхдүүд маань ардад суугаарай. Өнөөдөр болохоор нэрлэх үе яст мэлхий гэдэг үлгэр уншиж өгч байгаа шүү. За. За. Ийшээ босоод сонсоорой харуужээ. За нэгэн муурт хоёр галуу нэг яст мэлхий байжээ. Гам болоод нуур ширгсэнд хоёр галуу өөр усанд очихыг завдхад яст мэлхий. Ва! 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 Ой, хоёр галуу. Та хоёр амиа одод явах чам биш байц. Та хоёр устай газар очих гэж байгаа бол намайг аваад явчих л та тийх үү? Гуужин, гуужин. Би тэгвэл та хоёрын ачиг хизээч мартахгүй гэж гин. Харин хоёр галуу. Ха. Чи үгэнд дуртай. Ам түргэн тул авч явж чадахгүй гэж гинэ. Үүнд яст мэлхий. Ваг. Гуужиштэ. Би авах түүг дуурахгүй. Хоёр галуу тэхүү. Ясмэлхийг аваа явчих та түүхүүлдэ. Ясмэлхий наач бүр үнсэж сангаад өгчүүд яах юм? Харин тийм. Тийм бичтэй найзаа. Тийм. Энэ ухаан тохны үгэнд орчихвол доо хоёр галуу намайг аваад явчих л да. Би үгэнд дуртай байхгүй. Та хоёрын үгэнд орно. Яг би та хоёрын үгэнд ороо л тэгээд тэр устай газар очимоор энэ тийггүй бол би энэ цангаж үхэн үсттэй. Тийм. Тихвал чи цангаж үхээд бүр тэндээ халуудч үхээд бүр нас нөхчүүд яах юм тийм үстэй. Харин тийм. Хүй, найзаа. Тэгэд яах энэ яст мэлхийг авч явах юм уу? Эсвэл энд нь үлдээчих юм уу? Чи юу гэж бодож байна? Оо, яшгүй. Наадгач юм бас авч явах гэж төвөг эцтэй. Түл таарыг нисчих чи би унгаагаа ичэндээ. Хүй. Энэ охин чинь бид хоёрыг нисч яхад унгаана гэж байна шүү дээ. Тэгэхээр чинь хоёулаа тэгж байхаар яст мэлхийг нь аваад явчих л да. За за. Юу тэгээ тэгээ. Би яст мэлхийг хайртай. Оо тийм үү? За за. Хөөрхөн охин чиний үгэнд орлоо шүү заяо. За. За яст мэлхий. Тэгэхээр чамаг яаж авч явах вэ гэхээр байна шүү дээ. Бид хоёр нэг арга сэлэх ёстой. Наад нэг мод байгаа. Тэр мод зүүс зүүхчих. Хоёлаа яг үнэн. Энэ охины хилдгээр тийм ээ? Яах вүлээ? Тэгээд яст мэлхий наанаа дуугаад, тэгээд та хоёр наанаа ингээд зуугаад, тэгээд ирчих. Урт модоо хоёр талаас нь амандаа зуугаад, тэгээд яст мэлхий чи харин амаараа тэр модыг зууш үү заяо. Тэгээд нисэн. Тэгвэл бид хоёр чамааг авч явж чадна тийм ээ? Тийм. Ваг. Тийё тэгье. Би зөвшөөрч гин. Гээд өнөө хоёр галуу уртаа мод хоёр талаас нь зуугаад яст мэлхий голоос нь зууж гинэ. Ингээд хоёр галуу нисэж өгчээ. Явхын цагт нэгэн урт модны дундаас мэлхий зуугаад хоёр үзүүрээс нь хоёр галуу зууж холын аянд мордлоо. Ийм нисэж яваад айлын дээгүүр гарахад хүүхдүүд хүй! Найзуудаа найзуудаа! Их сони юм харлаа! Нашир нашир! Тэрийг хардаа! Хүүх амьдралдаа огт үзэж байгаагүй нэг сонин юм байна. Тэр хоёр галууны дунд нэг яст мэлхий нисэж явна. Тэр яст мэлхийг тэр хоёр галуу зуугаад модон зуугаад авч явж байгаа юм байна. Хөөе хүүхдүүдээ! Хоёр галуу нэгэн мэлхийг дамнан авч явна хүүхдүүдээ харлаа. Тийм ээ шүү дээ, тийм ээ шүү дээ. Хүүхдүүдээ! Хүүхдүүдээ! Аа. Эдэр нөө үнсэж цангахад хүрсэн болохоор нэг устай газар дээр явж байгаа хгүй. Тийм учраас битгий дааж яваарэ. Оо тийм үү. Усгүй газар одоо ч нөгөө цөлжилт явагдаад бас ус ховордож байгаа тийм ээ? Тийм. Тийм болохоор усаа үргэлж хайрлах хэрэгтэй тийм үү хүүхдүүд ээ? Тэгээд эдгээр усгүй болоод явцсан юм байна тийм ээ устай газар руу? Тийм. Тэгтээ тэрийг хардаа. Хоёр галуу нэг мэлхийг дамнаад явж инштэ. Илцгэд би дээрээ сард ийнө. Мэлхий сонсоод. Аманда зууцсан байсан модоо.
юм ярих яриад хэрэг дуртай юм болохоо. Ой, бичээсээ. Ой, ясалхив. Аа, намайг шуваа авчих биш, би өөрөө нисч явна. Аа! Бичээ. Хөө. Тус. Дум. Хөрөө, хөрөө, хөрөө. Яс мөсөлдөө дам нээхээр нээх гэтэл модоо алдан хөсөр унжээ. Хөрөө, хөрөө. Яс мөсөлдөө унжлаа. Хүш. Нөгөө янгрын яст мэлхий чинь ярих гэж байгаад унчлаа штий. Очоод аваарэ. Очиж ав гэж үү? Тий. Оо, хайлаад тэгвэл буцхаас энэ охиныхоо үгэнд ороод явсан дээр ха. Яшга яшиг. Одоо наад өмгөрөө мэлхийг орих. Ахад нэг юмны дэвгүй нисгэж наа. Би нислэгээд яваад гэн шүү. Та хоёрыг мултад унгаанда. Ямар амар юм бэ? Чифт хоёрыг мултад унгаана гэж штий. Тэрний хоорондоо шүгэж очоод яст мэлхийг нь авцсан дээр ха. За за тэгвэл яст мэлхийг нь аваад тгээ буцаад явъя да. Харин түүнд сайн захиж хэлээрэ. Юу гэж хэлэх үлээ? Та хоёр нь штэ. Ингээд яст мэлхийг хүүхдэд ноолоод явуул яах вэ? Хэ? Харин тий. Та хоёр ихээ авчид ингээд яст мэлхийг хүүхдэд ноолоод явуул яах вэ? Тэгээ яст мэлхий чинь ахаад бит хоёрын гол дараад нисэж явж яснаа ангироод хүүхдэд өө яст мэлхийг дамнаа явж гинсэн чи үгүй ээ би өөрөө нисэж байгаа гэж хэлэх гэж байгаад унчвал яах юм? Чи дэрийг нь яст мэлхийд өөрөө сайн хэлээрэй за. За. Би өсгөлнээ. За, ингээд хоёр галуу эргэж очиод яст мэлхийг аваад дахин нислэг хийлээ. Харин энэ удаад яст мэлхий аач гэж дуурсангүй тэр хоёр галуутай ниссээр байгаад устай газар очиж гинэ. Яс хамаагүй өнгөрч болохгүй мэн тийм ээ. Хэрвээ өнгөрөөд унсан бол ариун үжин туслаагүй болвол энэ хоёр галуу орхиод явах байсан тийм ээ. Тэр яст мэлхий их баярлаж явах шиг байшгүй чамд. Баярлалаа найзаа. Яг өнгөрч жоод амнаасаа модоо алдаж унаад ер нь нуруугаар амар унлаа шít. Хэрвээ чи энэ хилээгүйсэн бол тэр хоёр галуу намайг дахиж авч яваад устай газар авчрахгүй байхгүй юу? Тэр хоёроос зүгээр цагаас юм уу? Харин устай газар ирээд жаргаж ийн өө. Энэ газар маань дахиад усгүй болчих уу дээ. Тэгэхээр яах ёстой вэ хүүхдүүд ээ? Хатгахгүй байхаа. Аа. Би танарт нэг арга зааж өгье. Энэ арга бол шинжлэх ухааны арга шүү. Энэ аргыг хэрэглэх их амархан. Аа. Уснаас нь нэг аяг ус аваад тэр аяг усгнаас нь танд хадгалж. Аа, ус чинь дуусчвал тэр аяг уснаасаа болгоцох та. Тэгэд дуусаагүй уса бибийн дээрээ тусаагаас яхам битдээ. Ер нь бол шүдэ угаах даач тэр ар нүрэ угаах даач тэр дандаа аяган дусаа тосоод угааж гараа тийм ээ карант руу усаа битгий сулгаажуулаарай хүмүүдээ тийм ээ. За ингээд нэрлэхүү яст мэлхийний тухай үлгэрийг хүмүүдэд уншиж өгөхөд таалагдсан байх гэж бодож байна тийм ээ. Харин одоо эзээ би яст мэлхий дусалсантай тий ямар мундаг юм бэ? Яхан туслаагүй бол тэгээд тэр усгүй үлдлээ шүү дээ яг тийм ээ. 3 одоо аав охин хоёр байж гинэ. Охины их бурхан болоод эцэг нь дахин ихнэр авсан юмсан чи. Сайх их ихнэр нэг ихчмэд охинтой. Тэр охин нь царай муутай юм гинэ. Харин аавын охин орсон гарсан хүний нүд булаасан их сайхан охин байжээ. Хойд ихэн охиныг нэг нүдээр үзэхгүй. Ямагт хорлож гутаа харгасан хай. Нэг удаа охиныг хөөй. Наш яваад төр. Нэг юм захимаар энэ чамд. Яс ийжээ. Айд явж. Гүзээлсгэн түүж ир. Чадахгүй бол гэрлүүгээ битгий ирээрээ. Наад цаваа дүүргээд ир. Орой сайхан барай нь хийж идмээр байна. Охинтойгоо хоёулаа. Чи түүж ир мэдөө. Гээж загнаад. Гадаа хүйтэнд хөөж гаргав гинэ. Охин харгас хатуу хойд ихтэй ингэж хөөгдөөд бийдээ хариугүй нэмгэн даашин өвөртөө ганц зүсэм талхтай гэрээсээ гарчээ.
Тэгээд ойд очиж нүдээ чилтэл хайгаад гүцээлцэг нь юугаас олцсонгүй. Хүйтэн сэрүүний цагт бол гүцээлцэг нь яаж ургах вэ дээ? Ахаа. Ясаг уу тийм бэ? Гүцээлцэг нь алдтгүй яах вэ? Хөөе. Ясаа. Хитэндо олон бүтээлцэн байгаа. Би энэ үлгэрийн сонсдог шидэд дагин баггүй юу? Би найзгүй болохоор найзлах найзгүй ч болохоор чамтай найзлах гэж бодоол. Тийм үү? Манай хойд ээж их муухай намайг ийм хүйтэнд хүйтэн цагт гүзээлцэг нуруудгүй тийм ээ? Тэгээд намайг гүзээлцэг нь олж иргээд опа. Энийг бас нөмөрч. Баярлаа. Бас ямар гүйлийг өмсчих. Хөөх ямар дулаах юм бэ? Тийм мод модны яруулыг хиймэн шүүлж явдаг. Наач юу хагаа? Шидтэн дагаа. Шидтэнөө чам бүтээлэг өгнө. За за би тэгвэл цааш явъя да. Миний ингээд явж байтал айн цаорхойд нэг өчөөхөн байшин таарч гин. Хөөе. Миний жижигхэн байшин байна. Орхоо яах вэ? Ор наач миний ахыгч ани агаа нар юу шидтэг нуудаа. Би бүр таарад осгох шахсан байна. Осгох шахсан охин баярлаж байшингийн хаалгыг тогшсонд тэр айлын эзэн гурван одоо найр тавин оруулж гинэ. Сайн байна уу? Хүй. Энэ юу охин явж байна? Мэдгүй. Аа, энэ нөгөөний ойд төрж байгаа. Үу тийм үү? Тэгвэл орж дулаацуулъя. Нөгөөний хайд ихтэй. Хайд их нь хөөгд. Нөгөөний бүдэлг олж игээд. Энэ охиныг хорлох санаатай. Гурван одоо охиныг хүйтэн ойд хувцас муудаа явж байгааг асуусанд охин учир явдлаа хэлжээ. Тэгээд өвөртөлж явсан зүсэм талхаа гарган гурван одоотой хувааж идэв гинэ. Охин тийм галд дулаацаж талх идээд гурван одоон гэрийг цэвэрлэж өгчээ. Гурван одоо талархаад охиныг өрөв. Нэгдүгээр одоо. За ингээд өдрөөс өдөрт улам хөөрхөн болоорой. Хурай гэхэд удаахан. Үг хэлэх тоолонд амнаас нь алтан зоос унаж байхгүй. Хурай гэсэнд харин хамгийн сүүлийн одоо. Манайха наад охин чинь бүтээлгээ хайж явал та. Бид гурвуудтай гоё өрөөл хэлчихье. Ингээд хамгийн сүүлийн одоо. Хааны хатан болголтгүй. Хурай гэж юрөөжээ. Охин байшингийн гадаахыг цэвэрлэж явтал өчнөө гүзээлцэг нь ургасан байж гинэ. Тэгээд тэр гүзээлцэг нь сагсаа дүүргээд гэртэ харжээ. Охин бэжи охин. Наач амар юу байгаа штэ. Засвага тийм учраас чи энийг үсэх хэрэгтэй. Баярлаа найзаа. Ох, ямар тус жохон бэ? Баярлаа. Чи байгаагүй надад туслаагүй бол би яг хөлдөж үгээд арах орнч олж чадахгүй суухайсан байх шүү дээ, тийм ээ? Тэгэлтэй. Хойд ихэн охиныг гүзээлгэн түгээд ирснийг үзээд гайхаж. Би энэ хүйтэнд гүзээлгэн олдлоо гэж юу? Гээд. Хөөй, хойд их. Бэлчүүд. Энэ охин бол ихэн өвдөд нас урсах хэрэг. Харин таны таны охин, тэний охин, тэрний охин бол үнэхээр сэтгэл татам хөөрхөн охин. Та тэр охиныг дарамжилж байна. Би бол шидэд дэгэн. Аа, тийм үү. Яста мэдхгүй юм байна. Та намайг хідээж харж байгаа юм бид дээ. Би чамаа харж байгаагүй. Тэгвэл таны охиныг ингэж өрөө. Уртаа сурт өндөр болж хүдэн уртын урт болж нүдэн бэлтгийн бэлтгийн болж урт төсн бордгорын бордог болж лорэ гэж юрой. За баярлаа чам. Хойд их нөхнийг үзэлгэн түүлэрснийг үзээд гайхаж юу басныг нэг нэггүй яруулж ав. Тэгээ төрсөн охин оо. Хөөе. Арчаа муутай охин чи бас. Энэ хүний охин бас яваад ийм гой гой юм олоод ирж ачин чи чадна гэдтэй. Ари уяв. Дулаахан хувцлаад гар. Эйжентста нэрэ төмпөн дүрэн хаалганд идэх юм бэлдээд үгүй. Бошиохон миний охин яваад тэгэл яг энэ мө өгний охиноос илүү гоё охин болоод ирээрээ. За юу?
Тэгээд дуйсан хөсөмсгөөд идэх юм хүн базааж өгчээ. Царай муут охин одоон байшинд явж ормогцоо галын дэргэд сааша харж суугаад гарч ирсэн юм аа. Хүнд өөхгүй ганцаараа буур буур идэж гинэ. Йоош тусаж хүлээ, өсөж хүлээ. Яа, яасан сайхан дулаах юм бэ? Гэр цэвэрлэж өгнө үү гэж гурван одоо хуйсанд уурлаад чадахгүй. Би юроос гэр цэвэрлэж үзээгүй. Гурван одоо наад охинд битгий юм уу? Наад охин чинь охны дээлгэж байсан муухай ааштай охин. Тэгээд хаа дахи охин. Хаад хүний охин. Тэгээд юмаа ум хумгүй аваад харих минь. Ишгэл байна. Би ямар хүний зарц биш гээд яваад өгч гинэ. Тийм явах болоход гурван одоо ерөөл хайрлав. Нэг нь өдрөөс өдөрт улам муухай царай муутай болоорэй. Хурай, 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 хурай гэсэн удаахан үг хэлэх тоолонд нь амнаас нь бах мэлхий гарах болтгоо. Хурай, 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 хурай гэсэн хамгийн сүүлийн одоо өөдтөө сайхан амьдрал үргэлж хол байх болтгоо. Хурай, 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 хурай гэд өрөөч гэж гинэ. Тин хэлсэн бүгд ясаар болов. Өнөө охин хааны хатна. Харин өнөөх өөрхөн өвгний охин хааны хатан болж ярих толонд нь амнаас нь алтан зоос унаж амьдрал нь сэтгэлэн аз жаргалтайгаар амьдарч гинэ. Тэгвэл хитрхийн их хүүхдүүд бүгдээ эвдүүлж болохгүй тийм ээ. Юм уу? Хөөе. Муха хай дахны охин. Чи чиний амнаас чинь яс мэлхий гараад ирсэн бэ? Харин тийм. Би ч өөртөө тэнэг их юм аа. Хэрэггүй хүүхдээ ингэж эрхлүүлж зүггүй тэнэг болгох гэж. Хойдхи. Яасан хитцэ хойд нь ухаарч байна. Одоо ингэсэн юм. Болгох амнаас нь мэлхий гарлаа. Аз жаргалтай гизээж амьдрахгүй боллоо. Би яа. Одоо тэгвэл эндээс яв. Тэгээ яа. Тэр байшин талахгүй юу? Үнхий байшин. Одоо хоёулаа энэ хоёрыг бас сүрхий. Уу юм чинь. Юу яах вэ? Энэ байшингийн танилт хийл та. Тэгээ сайхан амьдрна үү, тий? За, тэгээ та хоёр сайхан амьдраарэ. Сайхан охин нь ухаантай, ээж нь ухаантай, мундаг сайхан хүмүүжлтэй хүмүүс болоод тэгээд сайн хантай болгоорэ охиноо. Баяртай. Ука. Ингээд үлгэр маань энд хүрээд өндөрлөө. За тэгээд зүггүй тэнэг ухаан муутай байж болох юм байна тийм ээ. Энийг уушадаг. За. Одоо харин хоёул яах вэ? Энэ удаагийн дугаар мөн үү? Мөн биз дээ. Мөн чинь. За энэ удаагийн дугаар маань юу хэлээ хөхтөд те? Энэ хүрээд өндөрлж байна. Зүрхээ дараад subscribe дараа шүдэ байгаа дураа ухаарай. Баярлалаа. Баярлалаа.